Бэлэг нэвтрүүлгийн оны эхний дугаар эхэлж байна хүн төзөгчдөө. Өнгөрсөн жил бид бүхэн ямар олон эрдэмтэд дэлхийн өнцөг болон бүрт томоохон нэр хүндтэй судалгааны төвүүдэд ажилладаг гэдгийг олж мэдсэн. Харин энэ жил бид та бүхэнд илүү олон эрдэмтний үгийг хүргэх болно. Бид эхний дугаараараа маш сонирхолтой зочныг өрсөн байгаа. Тэрээр квант компьютерийн судалгаа хийдэг. Компьютер бол компьют буюу тооцоолох гэсэн утгаас гаралтай. Өгөгдлийг тооцоолох чадвартай төхөөрөмж. Уг төхөөрөмж доторх процессор буюу боловсруулагч эд ангийнх нь хүчин чадал нэн чухал. Өгөгдлийг хэр хурдан боловсруулж тооцоолж чадах вэ гэдгээс нь хамаарат компьютеруудыг өнөө үед 3 хувааж болно. Классик, супер, мөн квант. Классик компьютер бол бидний өдөр тутмдаа хэрэглэдэг компьютерууд. Хэрэглээний төвшний ажлуудыг бидэнд хялбарчилж өгдөг. Гэхдээ зарим асуудлууд, энгийн хэрэглээнээс хэтэрсэн тооцооллууд, асар их өгөгдлийг боловсруулах ажлуудыг хийхийн тулд бидэнд супер компьютер хэрэгтэй. Нэг супер компьютер ойролцоогоор 1 сая ширхэг классик компьютертэй тэнцүү. Одоогоор байгаа хамгийн хүчирхэг супер компьютер болох Frontier ойролцоогоор 8 сая ширхэг процессорын цөмийг агуулдаг. Харин квант компьютер супер компьютероос 100 триллион буюу их 80 дахин хурдан өгөгдөл боловсруулах чадалтай. Гэхдээ ажиллах зарчим болон зорилго нь ялгаатай учраас шууд харьцуулалт хийж болохгүй. Тэгвэл квант компьютер хэрхэн ажилладаг талаар яг энэ чиглэлээр судалгаа хийдэг эрдэмтнээс хамтдаа тодруулцгаая. Бидэнтэй Дайны технологийн сургуулийн дэд профессор, квантын гэрлийн их үүсвэр судлаач доктор Батуулах холбогдож байна. За сайн байна уу? Манай нэвтрүүлэгт оролцох урилгыг хүлээн авсан танд маш их баярлалаа. Баярлалаа, нэвтрүүлэгт урьж оролцуулж аваад баяртай байна. За манай бэлэг нэвтрүүлгийн оны эхний дугаар энхүү эхэлж байгаа. Тэгээд эхний дугаараараа ийм гайхалтай судалгаа хийдэг квант компьютерийн судалгаа хийдэг Монгол эрдэмтэндээ ярилцах завшаан тохиосон бид бүхний зүгээс маш их баяртай байгаа. Тэгээд хоёулаа нэвтрүүлгээ танилцаад эхлэе гэж бодлоо. Та бидэнд өөрөө хаанаас холбогдож байгаа вэ? Ямар хос судалгаа хийж байгаа вэ гэдэг талаас аваалцаач. Наг мухатагт Батуулах гэдэг. Би 2009 онд Монгол Их сургуулийн физик электроник сургуулийг физик электроникийн хэрэгслэр төгссөн. Тэгээд магистрач гэсэн Монгол Их сургуулийн Мөсөн дэргэдэх нано шинжилгээ, технологийн төвдөөс органик электроник, нано электроникийн чиглэлээр хамгаалаад тэгээд Австралийн Линцотын их сургуульд докторийн зэрэг нано оптик, нано фотоникийн чиглэлээр хамгаалаад PhD төгснөө дараа мэдээж 4-5 жилийн хугацаатай Шведэд постдок ажиллаж байгаад яг одоогийн байдлаар бол би Дайны технологийн их сургуульд дэд профессор quantum light source буюу квантум гэрлийн үүсвэр гаргаж авах түүнийг ирээдүйн оптик квантум компьютер хэрэглэх гэсэн ийм чиглэлийн суурь судалгааны ажлыг хийж байгаа. Тэгээ яг одоогийн байдлаар дан нүүжрээд одоо ойролцоо 1.5 жил орчим болж байгаа. Тэгээд өөрийнхөө яг шинэ судалгааны ажил, шинэ баг, шинэ лабораторио босгох ажилтай яг ороод явчихна. Гайхалтай. Сүүлийн үед ер нь квант компьютер гэж технологи аягүй их доолдох болсон. Тэгээд бид бүхний зүгээс яг энэ чиглэлээр судалгаа хийдэг бас яг Монгол эрдэмтэн нээсэн яг энэ талаар тодруулгыг маш ихээр хүсч байна. Манай үзэгчид бас олон асуултуудыг бидний лөө илгээсэн л дээ. Тэгээд хоёулаа ер нь бол энгийнээс эхлэе гэж бодлоо. Квант компьютер гэж яг юу юм бэ? Одоо бидний жирийн компьютеруудаас яг юугаараа ялгаатай? Ажиллах зарчим нь яг юу юм бол? Би квант компьютер гэсэн хэлбэрээр нэгдэж нэг одоо чи бидний мэдээллийн технологи, information technology гэдэг юм байдаг шүү дээ. Тэгээд тэндээ адилхан одоо quantum information technology гэдэг юм уу гараад ирсэн. Квантум мэдээллийн технологи тийм. Үүний цаана болохоор мэдээж харилцаа холбоо мөн түүчлэн яг энэ квантум компьютер гэдэг энэ ойлголтод гарч эхэлж байгаа гэсэн. Энэ дундаа яг тэр квантум компьютер гэдэг нь ерөнхийдөө тавчнаар бол нэг болон хит хитэн энэ квантум механикийн үндсэн суурь зарчмуудыг ашиглаад юм тооцоол хийж байгаа нэг төрлийн тооцоол хийж байгаа машин гэсэн үг. Мэдээж бидний өдөр тутмдаа хэрэглэж байгаа одоо жишээлбэл энэ лаптоп, компьютер, гар утас эдгээр зүйлсүүдээс болол нөгөө ажиллах зарчим болоод яг хэрэглээнийхээ хувьд арай ялгаатай. Тийм учраас одоо жишээлбэл маш олон хүмүүс судаг одоо жишээлбэл ирээдүйн бид нар одоо энэ хэрэглэж байгаа компьютерүүдийг квантум компьютер жишээлбэл солих уу гэх мэтчлээ тийм.
Бид нар бол өдөр тутмын хэрэглэж байгаа хэрэглээний энэ компьютердик бол квант компьютер солихгүй. Яа гэхээр энэ квант компьютерийн өөрөнгө хэрэглээ зориулт нь бидний өдөр тутмын хэрэглэгдэх эдгээр таскуудад бол тийм шаардлагатай биш. Арай өөр зүйлсүүдэд хэрэгцээтэй юм. Өөр төрлийн квант компьютер байж. Яг ялгаа нь юу юм бэ? Яг ялгаагийн нэг олох тэгээд хэрхэн өөрөөр өөр байдлаар ажилладаг яаж тооцоолох гэдэг юм харахын тулд мэдээж бид нар ах яг одоо уламжлалт компьютер нь өөрөө яаж ажилладаг тухай бас бага зэрэг ойлголттой болох хэрэгтэй та энэ хэд бол миний хувьд энэ компьютер гэдэг чинь бол энэ хэд бол зүгээр нэг тооцоол хийж байгаа машиныг компьютинг хийж байгаа машиныг л хэлээд байгаа шүү дээ тийм учраас энэ нь болохоор одоогоор ер ихэд миний хувьд харж байгаа гурван өөр төрлөө нэг харж байгаа ажиллах зарчмын хувьд болоод зориулдаг хэрэгтэй Тэгэхээр нь болохоор бидний өдөр тутмын хэрэгж байгаа хэрэгцээний гар утас компьютер лаптоп эдгээр зүйлс. Тэгээ ууны ажиллаж байгаа зарчим нь болоод мэдээж нөө binary bit-үүдээр encode мэдээлэл encode хийх зарчмаар ажиллаж байгаа. Аа тэгээ тийм bit болгоно нь өөрөө эсвэл tick эсвэл нэг гэсэн ийм хоёр утган дээр байх боломжтой. Аль нэг утган дээр нь байх боломжтой гэсэн. За тэгээд энэ tick нэг гэсэн энэ утгуудын тусламжтайгаар бид нэр аль нэг мэдээллийг encode хийгээд болсруулаад хадгалаад ингээд тооцоолол хийгээд явчих. Мэдээж тэ бидний аль хэдийн мэдтгчлэн одоо жишээлбэл энэ 01 буюу энэ битүүдийг хадгалж байгаа энэ физик одоо хувьбар нь болохоор транзисторд байж байгаа. Тэгээ транзисторын нээлттэй хаалттай байгаа төлөөс нь хамаарлаа бид нар 01 гэх мэтлэн ингээд энкод хийгээд ингээд явчих. Яг энэ компьютер маань өөрөө яаж ажиллаж байгааг гэхэлээр хідэн сай тэрбум энэ транзисторууд нэгэн зэрэг энэ 01 гэсэн мэдээллүүдийг нэг нэгээрээ нэг удаатай нэсвэл тэгдэр эсвэл нэгдэр байх зарчмаар ингэж асрах мэдээллийг босруулаад аваар encode хийгээд тэгээ ингэ мэдээлэл босруулах юм шиг. Тиймээс энэ классик компьютер бол нэг төрлийн нэг удаатай нэг таалгыг биелүүлэх зарчмаар ажилладаг гэсэн үг. Илүү шугамун хэлбэртэй гэсэн. Нэг транзистор, нэг бит нь эсвэл тэг байх, эсвэл нэг байх гэсэн үг. А дараагийн нэг төрлийн компьютер бол супер компьютер гэж нэрлэгдсэн. Супер компьютер болохоор ажиллах зарчмынхаа яг үндсэн ажиллах зарчмын хувьд болохоор яг классик компьютертэй төстэй. Яг адилхан классик битүүдийг ашиглаж байгаа гэсэн үг. А ялгаа нь юу юм бэ гэхээр нэгдүгээр зориултын хувьд арай өөр. Зориултын хувьд арай өөр. Одоо жишээлбэл бидний яг өдөр тутмын хэрэгцээнд биш, илүү одоо тэр хэцүү хүнд төвөгтэй тооцоолуудыг хийхэд илүү зориулагдсан. Тэгээ ажиллах зарчмынх нь нэг гол ялгаа нь болохоор олон процессоруудыг зэрэг ажиллуулах зарчмаар ин параллел тооцоол хийж юм гэсэн. Жишээлбэл нэг юм маш том таск даалгавар байлаа гэж бодоход түүнийг ингээд жижиг жижиг хэсгүүдэд хуваагаад өөр өөр процессоруудаар зэрэг run хийнэл гэсэн. Аа. Гэтэл бол эцсийн эцэст дахиад адилхан классик битүүдээрээ сурч. Тэгвэл нэг гурд буюу квантум компьютер нь түрүүний хэлсэнчлэн квантум физик, квантум механикийн зарчимдээ суурилсан өмнө дөрцөн тэр классик компьютерүүдийн хийх боломжгүй эсвэл хэтэрхий хугацаа зарцуулдаг эдгээр таскуудыг маш богино хугацаанд үр өршгтэй босруулахад босруулах чадвартай ийм тооцоологч тооцоолор машин гэсэн үг. Энэ яг ямар цачмаар яг ямар квантум феноменүүдээр сөрүүлж яваад байгааг гэхээр жишээлхэн бол суперпозишн эсвэл квантум энтанглмент гэх мэт эдгээр процесс байж. Үүн дундаа ин супер зөвхөн суперпозишн зарчмыг наваад үзэх юм бол юу гэхээр түрүү ярьсан классик битүүдийн оронд бидний квантум компьютер квантум бит гэдэг ойлголт таарч. Тэр квантум битийг бид нэр төвчлөөд qubit гэж нэрлэдэг. Тэр энэ qubit дээр нь классик биттэй харьцангуй 0 1 гэсэн хоёр утгыг нэгэн зэрэг ийм 0 1 гэсэн утганд байх боломжтой гэсэн үг. Тэгэхээр нэг qubit 0 1 гэсэн хоёр утгыг зэрэг encode боломжтой гэсэн. Тэ? Тэгээ үүнээс болоод ерөнхийдөө ийм шугам биш тийм илүү шугам бус хамааралтай буюу 2-ын n зэрэгэр одоо qubit-ийн тоноос хамаарна гэсэн. Тэр илүү олон qubit багцмаа энэ квантум компьютер илүү хүчтэй болно гэсэн. Тэгэхээр жишээлбэл санааны үг гэхээр жишээлбэл нэг классик бит байвал нэг утга байгаа тийм. Тэгэл юм уу нэг нь аль нэг нь л юм. Хоёр байвал хоёр утга. А тэрнтэй адилхан квантум компьютер бол яг л нэг qubit хоёр утга, хоёр qubit дөрөв утга гэх мэтчлэн гэж үсч явсаар байгаад жишээлбэл 20 классик бит байвал чам 20 л утгыг нэг зэрэг encode-лох боломжтой бол 20 qubit байвал ойролцоогоор 1 сая гаруй утгыг нэг зэрэг encode-лох боломжтой гэсэн. Тэгээ үүнээс хараад ямар их багтаамжтай, ямар их хурдтай гэдгийг энэ хэд хаачж болно гэсэн.
Тэгээ мэдээч нөгөө яг ялгаа одоо жишээлбэл инженеэр ойлгохын тулд жишээлбэл хоёр жишээ ингийн жишээ аваад үзлээ. Тэгээ жишээлбэл нэг юм төрдөг байшин байлаа гэж хэлдэг. Төрдөг байшингийн нэг гарцтай тэр гарцных нь одоо юу чинь аль нь илүү богино хугацаа зарцуулалттай. Эсвэл аль аль гарцны гарах боломжтой юм гэдэг одоо энэ замыгийн нолыг гэж бодъё л тэг классик компьютер ашиглаад. Тэгвэл классик компьютерийн шугам байдлаас болоод бид нар төсөөлөх юм бол яаж ажиллаж ийнэ гэхээр нөгөө зам болгоноор нэг нэгээр нь ара араас нь шалгах замаар хамгийн сүүлд нь окей энэ зам нь хамгийн одоо богино хугацаа шат хамгийн үр дүнтэй байна гэдгийг олно гэсэн. Харин классик компьютерийн хувьд инженерийн тайлбарууд бүх замыг нэгэн зэрэг шалгаад маш хурдтай тэр гарах гарцыг нь олчихно гэсэн. Тийм учраас энэ parallel computing одоо ийм давхар computing бүх төлөвт нэгэн зэрэг байж чадчаа учраас ингээд маш хурдтай тооцоолуудыг хийх боломжтой. Тэгээ тэрийгээ дагаад нөгөө яг хэрэгжилж байгаа хэрэглэн нь болохоор ийм илүү optimization хийх. Альбаа одоо жишээлбэл эсвэл ийм big data processing ч юм уу ингээд маш төвхтэй эсвэл ийм том датануудаар ажиллахад илүү үр дүнтэй гэж. Мэдээж хамгийн сүүлийн нэг жишээ нь бол чинь бид нар сүүлийн 2-3 жилийн COVID-19 гэдэг энэ вирустай тулгараад ингээд мэдээж нөгөө үнийн эсрэг вакцин гаргаж авах ийм гаргаж авахтай бас нэлээ цаг хугацаа хөрөнгө мөнгө бас маш олон хүний амьнаас гарцсан тийм. Жишээлбэл хэрэв бид нар одоо квантум компьютер байх юм бол бид нар юу гэж чадах вэ гэхээр одоо жишээлбэл супер компьютер ашиглаад энэ квантум компьютертэй холбоотой энэ ийм гаргаж авдаг энэ салбарыг drug design гэж хэлдэг та. Тэгээ энэ drug design салбарыг жишээлбэл одоо хийж байгаа симлат нь болохоор яг нэг классик компьютер дээр явж байгаа. Хэдий супер компьютер ч нэг классик компьютер дээр явж байгаа ч ингэдэг try and error гэхгүй одоо жишээлбэл за нэг ийм хөдөлбөр байна. Энийг симлат хийгээд тэр нь ингээд болохгүй ингээд явж байгаа. А практик дээр ч гэсэн адилхан яг одоо энэ нэг ийм үйлдвэрлэх компаниуд ч юм эдгээр зүйлс бас л адилхан try and error гэсэн ийм зарчим дээр хийж ийж үзээ тушаад алдаад дахиад явуул гэсэн үг. А хэрэв бид квантум компьютер авах юм бол магадгүй энэ зүйлсийг маш богино хугацаанд хамгийн оновчтой байж болох тэр вакцин эсвэл ийм бэлтгэлүүдийг маш хурдан гаргаж авах маш бага хөрөнгөөр янз бүрийн одоо юу чин маш олон хүний амьнасыг бас авах боломжтой ийм бас нэг хэрэглээ гэж байна. Тэгэхээр та сая ярьсан кубитийг гаргаж авахын тулд одоо квант механикийн суперпозишн буюу супер байрлал гэдэг төлөвийг ашиглаж гин гэж ойлгож болох уу те? Яг тэр төлөвийг яаж гаргаж авдаг юм бол технологийн төвшөнд. Яг кубитийн өөрөө нэг энкод хийж байгаа нь болохоор төр бүрийн аргууд гэж. Жишээлбэл одоо байгаа энэ квантум компьютер Google, IBM гэдэг өөрөөсний квантум компьютерүүд хөгжүүлж байгаа тийм. Тэгэхээр эднэрийн гаргаж авч байгаа нь болохоор ерөнхийдөө эцээс бид нар юу хийх гэдэг вэ гэхээр artificial atom гаргаж авах гэдэг байгаа байхгүй. Бид нар artificial atom гаргаж авч байгаа арга нь болохоор эсвэл энэ superconducting буюу энэ хит дамжуулагч материал ч юм уу. Эсвэл өөр хаас дамжуулагч квантум дотоддаг ч юм ашиглаад ямар нэгэн байдлаар энэ нэг юм artificial atom хоёр хэмжээтэй юм гаргаж авах гэдэг. Тэгэд түүнийхээ одоо жишээ спиниг ин superposition or юу гэдэг чинь тэдгээр зүйлсүүдийг нь ашиглаад энэ qubit encoding боломжтой болчихно гэсэн. Тэгээд энэ гаргаж авсан qubit нь болохоор жишээлбэл бид positioning нь төлшөөр гэрлийг ашиглаад төлшөөрлийн хувьд qubit гаргаад авах юм бол төлшөөрлийн хувьд аль аль төлөв дээр зэрэг байж та. Бидний хэмжин хэмжтэл тухайн qubit аль аль дотгон дээр зэрэг байж байгаа. Тийм учраас аль аль дотгон дээр нь байж байгаа энэ нөхцөлийг нь ашиглаад бид нар энэ маш олон зүйлсийг нэг дор шалгах боломжтой болчихж байгаа. Тэгэхээр таны хувьд яг энэ квант компьютерийн технологид яг аль салбарынх нь яг ямар чиглэлийн судалгаа хийдэг вэ? Тийм одоо түрүүний хэлсэнчлэн квант компьютер төрөл бүрийн өөрөөр байж байгаа тийм. Тэгээ одоо жишээлбэл квант компьютерийг хөгжүүлж байгаа одоо төрүүлэх улс орн болоо компаниуд нь Google, IBM, тэгээ Хятад,
Тэгээ Америк нэгдсэн улс гэж. Өдөр маш асар хэмжээний хөрөнгө хийж байгаа. Зөвхөн өнгөрсөн жил гэхэд ойролцоо 1 тэрбум долларын хөрөнгө оруулалт зөвхөн 1 жилд квантум компьютер хөгжүүлэлт зарцуулагдсан гэж. Тэгээд яг одоогийн байдлаар бол хамгийн магадгүй чадaltaй сайн явж байгаа квантум компьютерийн платформ болохоор энэ superconducting circuit, superconducting qubit ашигласан юм платформ. Энэ нь болохоор өөрөө гэсэн юм superconducting материал ашиглаад маш бага температурт хөргөөд ойролцоогоор бараг absolute zero температурт хөргөж байгаа. Тэгээд ийм нэг төрлийн qubit гаргаж авч байгаа юм аа. Энэ технологи ашиглаад энэ дайлхад ойролцоогоор одоо IBM их чинь 127 qubitтэй ийм квантум компьютер 2021 онд гаргаад авчихсан. За үүнийг хөгжүүлээд 2025 онд 4000 qubitтэй ийм commercial худалдаанд гарах юм квантум компьютер гаргана гэж үзэрлэл тавьчихсан. За энэ дээр хэлцээгээ үүний хажуугаар бас topology based in quantum computer гэдэг хүмүүс ашиглаж байгаа. Миний хувьдлохоор optical quantum computer буюу photonic quantum computer гэдэг энэ нь болохоор photonic qubit, superconducting qubit биш, photonic qubit дээр суурилсан ийм ирээдүйн quantum computer хөгжүүлэлт дээр ажиллаж байгаа гэсэн. Тэгээ санаа нь юу юм бэ гэхээр нөгөө түрүүний ярьсан тэр qubit бид нар болохоор нэгж фотон буюу single photon дээр encode хийгдэв. Тэгэхээр single photon гэрэл бид нар нөгөө долгиолог болоо бөөмлөг гэж бодож байгаа тийм. Тэгэхээр санааны үг гэхээр нэг юм долгионод packet packet хэлбэрээр ингэж нэг нэгээр гарч идэв. Тэр гарч ирсэн тэр particle болгоныг бид нар spinning эсвэл chill polarization-ийн төлшөлийг нь ашиглаад энэ 0-1 гэсэн сигналуудыг бас зэрэг encode хийх боломжтой болчихлоо. Тэгвэл яаж тэр single photon-ыг гаргаж авах вэ? Single photon гэдэг бидэд одоо ч төсөөлөд үзье л дээ. Маш бага, хамгийн бага гэрлийн нэгжийн тухай бид ярьж байгаа байхгүй юу? Маш бага зүйлс. Тэгвэл үүнийг яаж гаргаж авах вэ? Үүнийг гаргаж аваад хэн өдөртөх вэ? Түүнийгээ яаж ирээдүйд квантум компьютерийн тооцоолд ашиглах уу гэсэн яг судалгааны ажлыг миний хувьд хийж байгаа. Аа тэгээд хэрвээ та сонирчвал жишээлбэл optical quantum computer буюу quantum light source-ийг quantum light source нь болохоор нэг optical quantum computer-ийг үндсэн нэгж. Тэгээд үүнийг нь болохоор яг гурван үндсэн параметр гэдэг тодорхойлогддог гэсэн үг. Одоо хэр сайн quantum гэрлийн үсгүр юм бэ? Эсвэл нөгөө талаас нь хүмүүс single photon source гэж үздэг тийм. Гэрэл нэг фотоны гаргадаг юм үсгүр гэсэн. Тэгээд үүнийг нь болохоор гурван үндсэн параметр бид нар маш сайн ойлгох. Нэг нь purity буюу хэр цэвэрийн, хоёрдугаарт нь efficiency хэр их үр ашигтай юм. 3 дугаарт нь indistinguishability буюу хоорондоо үл ялгах байдал гэсэн. Тэгэхээр жишээлбэл бидний гаргаж авдаг одоо платформ юу гэхээр semiconductor in quantum dot гэж. Хас дамжуулч in quantum dot материал гэж. За үүнийг болохоор бид нэгээд лазераар өдөөгөө. Тэгээд тодорхой татвчтай энэ лазер дээр өдөөн гэсэн. Тэгээд өдөөгсийнхаа дараа in quantum dot мөн өөрөө гэрэл цацрахтаа нэг фотонуудыг нэг нэгээр нь цацруулах гэсэн. За тэгээд бид нар мэдээж маш олон инженеринг хийгээд одоо юг максимайз хийх гэдэг аа гэхлээр нэгдүгээр purity. Тэгээ purity гэдэг нь юг хэлж байгаа гэхлээр энэ гэрлийн үүсгэр нэг удаадаа яг нэг тодорхой мөрчт нэг л фотон байх хэрэгтэй. Нэг дор 2 фотон байж болох, 3 фотон байж болох. Яг нэг гэсэн. Тэгэхээр санааны үг гэхлээр нэг нэгээр нь фотонуудыг гараараас нь гаргана л гэсэн. За үүнийг нь purity буюу цэвэршил гэж байна. Хоёрдугаар нь болохоор efficiency буюу энэ нэг нэгээрээ гарч байгаа энэ фотонууд маань нэг нэгний хараас маш шахуу юм ан өндөр ашигтүлийн коэффициенттэй гарч ирэх хэрэгтэй гэсэн. Үнийг нь ашигтүлийн коэффициент. Гуравдугаар нь буюу indistinguishability. Энэ нь болохоор хамгийн чухал квантум компьютерт хэрэгтэй хамгийн чухал параметр гэсэн. Indistinguishability гэдэг нь болохоор нэг төрлийн одоо үл ялгагдах байдал гэж байгаа тийм. Тэгэхээр эхний гарсан фотон, хоёр дахь гарсан фотон, магадгүй 80 сая дахь фотон хоорондоо бүгд квантум механикийн хувьд яг адилхан байх. Төлшил, спин, фейс бүх юмных нь адилхан байх хэрэгтэй. Яагаад вэ гэхээр энэ фотонд хоорондоо адилхан байж ижил хоорондоо interference effect буюу хөнгөн мандал эффект үүсчихдэг. Үүнийг нь ашиглаад бид дараа нөгөө calculation хийхдээ энэ нэгж single photon, нэгж qubit гэдэг хооронд interaction хийж энэ quantum computer, энэ quantum тооцоолыг хийх гэж. Тэгээ миний одоо манай группийн судалгааны ажиллагаа бид нар яг одоо энэ хамгийн үр ашигтай байж болох ин квантум лайт сорсыг гаргаж авах яг одоо энд эдгээр хэлсэн параметрүүдийг максимайз хийж ирээдүйн
энэ оптик квантум компьютерийн үндсэн суурь нэг чиг гарах юм судалгаа ажиллаж байна. Гайхалтай. Тэгэхээр ер нь бол манай нэвтрүүлгийн цаг өндөрлөх төгсөн байна. Тэгэхээр би танаас хамгийн сүүлийн асуултаа асууя. Хэрвээ одоо ирээдүйн хойцтой зориулж та хэлэхэр бол таны араас гарч ирэх мэрэгчлэтнүүд яг ямар чиглэлээр суралцвал энэ чиглэл рүү орох одоо боломжтой вэ? Одоо жишээ нь орчин үед бол одоо нийт хэдэн жилийн өмнө бол IT салбар бол ирээдүй айгүй эрэлттэй мэрэгжил гэж яригддаг байсан шүү дээ. Гэтэл IT ч өөрөө information technology буюу одоо мэдээллийн технологи гэдэг. Гэтэл мэдээллийн технологи өөрөө энэ квант компьютер тийшээ ингэж явж байгаа нь харагдчихэ. Тэгвэл энэ квант компьютер дээр ажиллахын тулд бид бүхэн одоо ямар чиглэлээр суралцах хэрэгтэй вэ? Квант компьютерийн одоо үйлдэлийн систем ч юм уу эсвэл ашигладаг програмууд нь ямар хил дээр байдаг вэ? Энэ тал дээр та мэдээлэл өгөөч. Яг одоор бол мэдээж жирийн компьютертэй адилхан бас мэдээж квант компьютер бол хардвер софтвер гэсэн хоёр бас ялгаа гэж. Тэгэхээр бол ерөнхийдөө бол яг цэвэр IT-гаар сурж байгаа хүмүүс ч квант компьютерийн ирээдүйд чиглэлийн судалгааны ажлыг өсвөл үүнийг хэрэглэх бүрэн боломжтой. Тэр нь болохоор илүү нэг алгоритм, квант алгоритм, шор алгоритм гэх чинь эдгээр зүйлсүүдээр суурилсан чиглэлийн судалгааны ажил гэж. Нөгөө талдаа болохоор яг квант компьютерийг гаргаж авах квант компьютерийн одоо энэ үндсний төвчөөр хөгжүүлэхдэр бол илүү физикс өртэй хүмүүс байл илүү сайн. Жишээлбэл мэдээж хамгийн эхний сургалтад зүйл мэдээж квант механик, электрикс авсан байх хэрэгтэй. За тэгээ мэдээж одоо яг одоогийн байдлаар Монгол улсын хэмжээнд квант компьютерийг одоо яг ямар хүмүүс судалж байгаа бие мэдэхгүй л ана л да. Гэтэл бидрээ болохоор одоо яг Штат Америксэн энэ том тоглогч нартай юм өрсөлдөхөд нэлээд хэцүү. Европчууд ч одоо бүүнөрөө нийлээл бид нар юм гэдэг хятад бол Америкт өрсөлдөхийг хичээж байгаа. Нэг нэгээр улсаанууд бас хөгжүүл нийлэн тэд нартай одоо тулдахд нийлээ хэцүү гэсэн. Яг л маш их асар хөрөнгөтэй хүний нөөцтэй. Тийм учраас мэдээж маш олон хүмүүс гадны одоо өөр институтуд очиж судалгаа хийх. Тэгээд тэр сурсан мэдсэн зүйлээ буцаагаад их орондоо яг Монгол суурьшүүлэх бүрэн боломжтой одоо тэр хамгийн боломжит хөлбрийг авчаад нутагшуулах ийм илүү арга барилыг авал зүгээр. Тийм учраас мэдээж физикийн чиглэлээр сайн суралцах мэдээж нөгөө англи хэл бол бусад нөгөө гадаадын өндөр түвшний судалгаа хийж байгаа институтуудад шаардлагатай суралцах бол ажиллах шаардлагатай тэр чиглэлийн одоо мэдлэгүүдийг илүү олж авах шаардлагатай. Яг нь сүүлийн үед ерөнхийдөө science нэг ажиглаж байгаа зүйл нь зөвхөн физикийн хүмүүс одоо юу чинь судалгаа нэгдэг бол яг физикийн чиглэлээр судалгаа нэгдэг бол жоохон хэцүү болсон. Тийм учраас жоохон илүү нөгөө нэг юм салбар дунд юм байх илүү шаардлагатай. Санааны үг гэхлээр ингээд аль аль төрлийн мэдлэгтэй гэхдээ өөрийн гэсэн одоо тэр ниш барьж авсан нэг үндсэн чиглэлтэй гэсэн юм байхгүй бол зөвхөн физик эсвэл зөвхөн хийм гэх юм бол бас жоохон ирээдүйд хол явах жоохон хэцүү. Атент маш их баярлалаа бидэнтэй маш олон үнэт мэдлэгийг хуваалцсанд. Тэгээ та таны цаашдын судалгааны ажилд бас өндөрөөс өндөр амжилтыг хүсье. Заавал. Ийхүү бэлэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар маань өндөрлөж байна. Энэ жилдээ та бүхэн шинжлэх ухааны талбартай мэдээллийг бэлэг нэвтрүүлгээр дамжуулан авахыг хүсвэл баасан гариг бүрийн орой 17 цагаас Тэнгэр телевиз дээр суугаад харуулаарай.